Орши бүсгэлэн худалдааны төв нь бүх насны эрэгтэйчүүд эмэгтэйчүүдэд зориулсан 3000 орчим нэр төрлийн шувыг худалдаадаг билээ. Эдгээр шувнуудын хувьд загвар бүрэн дахин давтагдчихгүй гэдгээрээ давуу тал байдаг. Үзлэн худалдаа тусгүй тун богино хугацаа үлдсэн тул та бүхэнд гигийн харийн баярын гоёлоо болон Мартин амны бэлгээ орши бүсгэлэн худалдаанаас хүрэлцэн ирж сонгон ахвыг санал болгож байна. Мөн эдгээр өдрүүдэд тус төв нь мутан шувбэндээ 40% хөнгөлөлт зарлаж бус шувбэндээ хямдралтай худалдааг явуулж байна. На орс шүү бүдгслэн худалдаанд маань 3000 төрлийн шүү байгаа. Үүнээс үнэг, булга, каракул зэрэг олон төрлийн шүү бий. Та ирж шүүбээ сонгож авна. Энэ 3000 шүүбээс өөрийнхөө сонирхож буй цорын ганц шүүбийг олох болно. Манай орс худалдааны шүүб төрөлцөн ирснээр та бүхэн өөрсдөө таарах хамгийн сайн цагийн чанарын өндөр баталгаатай шүүбийг худалдаж авч болно. Энэ тус хүн бүрт таалагдах богод цорын ганц шүүб манад байгаа. Монголын хамгийн өргөн сонголтой оршиг бүзлэн худалдааны хамт олон бүсгүүчүүдэд хямдралтай үнээр гоёмсог үзэмжтэй жинхэнэ натурал шүүбийг худалдан авахыг санал болгож байна. Тус дуун сансрын ийм артаас хойш явах зам дагуу Орсын шинжлэх ухаан соёлын төвд байрлаж байна.